хэлэхэд одоо вакцин тариалаагүй хүмүүст их өвчлөө өвчлөө шүү дээ. Одоо болохоор оюутан залуучууд их өвдөж байна. За энэ яагаад вэ гэхээр ер нь бол багада Улаанбаатарын эсрэг одоо вакцин хамрагдаагүй байж болно. Эсвэл одоо тунгаа дутуу авсан байж болно. Ийм хүмүүс бол одоо өвдөж байна. А тэр вакцины нас болоогүй хүмүүс гэдэг нь маань одоо 9 сар хүртэл хүмүүс байхгүй юу? Тэр хүмүүс яг нь ээжээсээ сайн тархлаа аваагүй л байхгүй. А засгийн газраас 500 сая төгрөгийн одоо тийм мөнгө төр өгсөн. А үүнээс гадна дэлхийн эрүүл мэндийн байгууллаас дандаа онцлог бас хангаж байгаа онцлогуудыг хангаж байна. Амаа нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас одоо энэ тархлаажуулалтын вакцины зардал, одоо энэ сургалтын зардал бүх одоо тараах материал зөвлөмжүүдийн энэ бүх зардлуудыг гаргаж байгаа.